хичээлээ. Бид нар одоо мөрдөн байцаах үйл ажиллагааны заавчлаг өгмөөргүй байна. Одоо бол өөрөө бол ихний өрхөг юм ярьж байна. Улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдсөн. Монголын төрийн гадныхантай нээлж ийм хэмжээнд хүрх хүртэл энэ бүтц явсан байна. Би хоёр юм ярих гэдэг нь Монгол ард дээр нам сонгуульд ялсан төрд байгаа энэ эмгэнэлт асуудлыг л яриад нь шүү. Авилгалтай тэмц газрын даргатайгаа төрийн тэргүүн яаж энэ асуудлыг бид нар илчлэх вэ? Тэр бол төрийн эсрэг хийсэн гинт хэрэг байна. Хүмүүс нь бүгд тэрэ хүлээц энэ бичлэг мөн. Гарсан даруудаа тэр сундуу нэрсэл өгцөн мэлж шүү. Мөн юм байна. Шинжээ чинь дүгнэлт гэж юм гарсан уу? Тэр өөрсдөр чинь байна уугүй? Ямар хугацаанд тохирох вэ? Би бол энийг үл ил хэрэг гэж бодоод байна. Энэ ерөнхийдөө нэг жижигэн тайлбар хийлээ. Энэ улсын ерхий прокурорын бүрийн эрхийн асуудал. Яг юм тоо энэ 19 хоногийн дотор шалгаад аль нэгэн шийдвэр гаргах ёстой. Ерөнхийдөө үүсгэн, ерөнхийдөө үүсгэс татгалзсан. Харьяалан дагуу шилжүүлнэ гэсэн гурван төрлийн шийдвэр гаргадаг, өөр шийдвэр гаргадаг. Тэгээд энэ нь өөр 16 онд хийгдэх шийдэгдсэн учраас дахиад тэрнийхээ 10 хоног дотор дав заалдах ёстой. Тэгээд дав заалдаагүй учраас энэ маань үндсэндээ ингэ хаагдчихдаг. Тэгээд хаагдсан хэрэг дээрээ төрөний хэлдэг нэг 21 хоногийн ерхий прокурор өөрөө шийд гаргаад сунгадаг. Тэгээд тэр 21 хоногийн хугацааг сунгаад ингэсэн. Одоо хийгдээгүй үйл ажиллагаандар бол бид авилгатай тэмцэх газар өөрийнхөө авилгын эсрэг хуулийн дагуу өөрийнхөө хэмжээнд хууль зарсан зарим төрлийн арга хэмжээнүүдийг авах ийм ирэх бий. Өөрөөр хэлэх юм бол одоо далд гэсэн үг. Тий. А илэр байцаах, шалгах ямар нэг юм үйл ажиллагаа явуулах ирэх бидэнд байхгүй. Цагдаагийн байгууллагад ч байхгүй, тагнуулын байгууллагад ч байхгүй. Тэгэхээр энэ дээр байсан шийдэх хууль дээр өөрчлөлт орж иж энийг дахин шалгадаг болох өөрчлөсөн ийм зохицуулалт орж ирэх юм бол энийг дахин сэргээж шалгана. А ийм зохицуулалт орохгүй бол аль нэгэн хуулийн байгууллага аль нэг адилхан үйл ажиллагаа явуулах ирэх байхгүй.